тодорхой. За нэгдүгээр энэ орж ирж байгаа өөрчлөлтийн хамгийн гол одоо үндсэн ач холбогдол нь юу юм? За бүр тодруулж асуувал одоо энэ удаашраад байгаа ажлуудыг хурдвчлах цаг хугацаа хожих ийм ач холбогдолтой байна уу? А мөн эсвэл одоо тэр бидний одоо нэг байнга толгодож яригддаг асуудал болсон хамгийн бага үнэтэй үнээр одоо бид нар хөрөнгө оруулалт хийж байгаа төсөл хөтөлбөрөө хий гэж гэдэг асуудлыг шийдэх гэж байна уу? Эсвэл үнэтэй ч гэсэн чанартай юм бариулах энэ одоо гүйцэтгэгчийг сонгож авах энэ одоо асуудлуудыг шийдэж байгаа ийм ач холбогдолтой юм уу? Энэ дээр одоо яг гол ач холбогдол нь юу юм бэ гэж тодруулж өгнө үү? Хоёрдугаард одоо бидний нэг гүйцэтгэлийн баталгааны одоо шаардлага нөхцөлийг солируулах гэж энд орж ирж байгаа. Энийг бол дэмжиж байгаа. Энэ бол үнэхээр хүнд ачаал болж байгаа. Түрүүн бас зарим гишүүдийн ярьж байгаа тоо баримтаар бол их том 280 гаруй төгрөгийн хэмжээтэй энэ бэлэн мөнгө бол энэ баталгаан дээр ингээд одоо байрладаг. Энийн ачаал нь бол гүйцэтгэгч талдаа ирдэг. Ийм асуудлууд байгаа нь үнэн. Тэгтээ энэ одоо яг сулруулж орж ирсэн одоо хамгийн сонгодог одоо хамгийн сайн шийдэл болж чадчих байгаа мó. Энэ дээр нэг санал байгаа юм. Энэ баталгаа энэ мөнгөч нь бол ерөөсө гол асуудал ачаал нь бол үнэхээр сайн гүйцэтгэгч сайн компанид бол банкнууд бол мөнгө өгөн шүү дээ. Тэгтээ нөгөө магнит чинь зээл нь нөгөө хүү гэдэг хүүний дарамт нь одоо энэ аж ахуй нэгж дээр ирээд байгаа. Тэгэхээр зэрэг бол одоо түрүүн сайд хэлжсэн улны төр бос туйл мөлөнд бол энэ боломж байгаа юм биш үү? Энэ зүгээр яг хөгжилтэй орны жишг мшгийг харахад бол энэ мөнгөөр нь бол бонд авахулчдаг шүү дээ. Тэр нь бол хангалттай тэр зээлийн хүүг төлөөд явах тэр зээлийн хүний ачаал бол юун дээр ирэхгүй. Тэр аж ахуй нэгжтэй нэрхгүй ингээд шийдэгчээд яваад идэх юм байлээ. Энийг одоо тэгэхэд бас эндээ оруулж өгөө тэр бос хуультай нь уйлдвал олж өгөөд шийдлийг гаргачвал яадаг юм. Жишээлбэл одоо энэ яадаг юм гэхдээ зэрэг энэ барилга гүйцэтгэж байгаа энэ аж хийж байгаа ажил чинь зөвхөн тэр барилга явьж байгаа талбайгаас илүү гараад халиад тэр нийтийн өмчийн олон нийтийн өмчт бол одоо янз бүрийн хохирол үүсүүлдэг байхгүй юу? Одоо нэг жишээ ярихад бол одоо тэр энэ хурлын гишүүн байсан хүн л дээ нэг хүн нэрийг хэлээж яах вэ? Нэг барилга барьсан гээд одоо энэ зайсангийн нэг төв замыг эвдээ хийсэн нэг хоёр жил болсон шүү дээ. Тэгэл ямарч барьцаа байдгүй. А ер нь бол тэр ажил хийгэж байгаа газар яг тэр орн нутгтаа бол тэр орн нутгийнхаа бонд нь байдаг бол бондыг аваад тэр бондоор нь одоо тэр ажил гүйцэтгэж байгаа компани алдаа гаргаад энэ олон нийтийн өмчөд охирол учруулчих юм бол тэрний шууд шаарлаг тавиал тэрний гүйцэтгэхгүй шууд тендер зарлаад гүйцэтгэж оруулж ирээл тэр хохирлын арилгуулж явждаг олон нийтийн бохимдлыг л одоо төрүүлэхгүй энэ ажил явуулах болцооноо ийдгэн штэ. Энийг нэг шиймэрхүү шийдэл цуг оруулаад ирвэл энэ шаардлага нөхцөлийг солируулж байгаа бол их сайхан шийдэл болно. Оо сайдаа. За нэг ийм л хоёр асуулт байна. Дахиад нэмэгдэл асуултаа дараа нас. За болдын жохлон сайд асуултанд хариулна. А цэрэн бүц гүшүүн их сонирхолтой шийдэл хэллээ. Бид нар судалж үзье бидний тийм бас цаг хугацааны боломж өгөөч. Сонирхолтой шийдэл байна. Өөрөөр хэлбэл барьцаа баталгаанд одоо хадгалуулж байгаа тэр их үсрүүдийг тэр банкн дээр сулж өлөөтэй өвтүүлээд байхгүйгээр засгийн газрын ч юм уу нийслэлийн ч юм уу одоо төрөөс бонд үнцаас гаргах эрх бүхий институцуудын гаргасан үнцаас одоо хөрөнгө оруулалт хийгээд тэр нь төрдөө ашиглагдаад за мөн зохих хүүгийн эргүүлээ тэр аж ахуй нэгжтэй төлөөд за тэр нь тэр одоо бүтээн байгуулалтандаа хэрэгжилж байгаа зээлийнхаа зарим зардлыг нь бууруулад сонирхолтой шийдэл санал байна гэдэг бид нар судлаа. Би зөв ойлгосноо. За Цэрэн домын сэрмэн зөг гүшүүн. Тодруулж сууя. Сайд таны яг харин ойлгосон яг зөв. Тэгэхээр жишээлбэл тэр бонд мондч шүү дээ. Бүр одоо цаг хугацаа бид нар удажин 3 жил мэлгээд байгаа. Тэр чинь барилгынхаа явцаас хамаарал заримд хэдэн жил ч үйж болж байгаа бохгүй. Тэгэхээр энэ бол одоо айгүй амархан юм байна л да. Дараа нэг гараал тэр нь шүүх рүү очиод шүүхтэр очиод нөгөө компани хөдлөхгүй бол тэгэл онгорхой замтай эвдээ гашаагийн эвдээ хийсэн эсвэл хажуудлынхаа байшингийн гимтээгээ хийчихдэг тийм ээ. Тэгэхээр бол бид нар зэрэгсээд амьдэрч байгаа энэ гол суурин газар амьдэрч байгаа үед бол одоо ийм суурь шүвэл амьдралд одоо соёлын сурах ёстой. Энэ сайхан одоо
энэ зөв туршлагуудыг одоо бид нар амжилттай суулгачих хэрэгтэй. Энийг шуурхайхан шиг оруулаад өгсөлт гэдэг энэ асуудлыг нэг талд нь шийдэж явчнаа сайдаа. За баярлалаа. Тэгээ энэ дээр одоо хамтарч ажиллахад бэлэн байна. За болдын цохлон сайд цариуч. Төрүүчгээ гүцгэ харуулж. Тэг. За за бид нар судлаа. Тэгтээ цэрмэг зөвшөний одоо энэ дотор бол ийм байгаа шүү. Зоо яг та бол шууд ингээд бүх их ус өрийг ингээд бас өөр байдлаар өрнөг оролт хийгээ зардлыг хүүгээр нь зардлыг нь бууруулах боломжийг нь тендерт оролцогчд өгье гэж байна. Тэр одоо бол бас ийм боломжууд бол байгаа. Засгийн газрын бондоор баталгаажуулах мөн даатгалын ийм бондуудаар баталгаажуулах боломж нь энд хуулийн 43-7 дээр заасан байж байгаа. Өөрөвлөлт жишээ нэгэн чинь гүйцэтгэгч энэ хуулийн 43-6 заасан үүргийн банкны баталгаа даатгалын гэрчлэгээ засгийн газрын бондоор баталгаажуулж болох бөгөөд ийхүү баталгаажуулсан тохиолдолд захиалагч барьцаасан мөнгийг уг баталгаанд заасан дүнтэй тэнцэх хэмжээгээр өөрчлөн олгоно гэд. Гэх мэтлээ ийм зохицуултууд бол одоо байгаа хуулийн дээр бол бас байгаа. За энийг өшөө илүү их боловсронгуй бас хөрөнгөний зах зээлтэй холбоо гэсэн ийм саналыг бас санал байна гэж би ойлголоо. Баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Садномын Чин Зэрэг Долон Доржийн тогтосврын Гочоогийн Гамболт нарын урилгаар Өрөнгөө аймгийн Хужирт сумын засаг дарга Баяр Мөнх тэргүүтэй иргэдийн урлын төлөөлөгчдийн төлөөлөгчд за улсын их хурлын гишүүн Тавгийн Мөнхбаатарын урилгаар Хөвсгөл аймгийн Цэцэрлэг сумын засаг даргын тамгын газрын ажилтнууд улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд улсын их хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын өндөр амжилт сайн сайхныг хүсэрэе. Манай Чин Зэрэг гишүүн чи Хожирт сумын Баяр Мөнх дарга Баруун зүүнээ. За одоо Норвийн Алтан Үе гишүүн асуулт санаа.